За сайн бацгаана. За За хайр дурлалын мэрэг хийж үзье. За энэ миний 2 дахь таараа уншлага байна. За одоо яах вэ гэхээр 3 үзэр дээр мэргээ хий. Three of Pentacles гарч ирж байна. Nine of Wands. The Seven of Wands. Okay. За эдгээр хүзрөөс Three of Pentacles байна. Nine of Wands. Тэгээд Seven of Wands. За анхаарлаа сайн төвлөрүүлээд эдгээр 3 хүзрөөсөө сонголтоо хийгээрэй. За эхний үзэр бол Three of Pentacles. Six of Cups, the Chariot, Page of Swords. Judgment. Six of Cups. So өнгөрсөн дэх бага насны одоо ямар нэг краш бийж болно те. Анхны хайр ч юм уу, хүүхэд насны анхны хайр ч юм. Тийм нэг гоо гэгээлэг сквал нэг тийм хүний юм нөгөө 18 наснда нөгөө дурлалсан ингээм амар тийм гэгээлэг ариун байдаг гэдэг чинь нэг тиймэрхүү мэдрэмж буцаа хүүхэд болж байгаа юм шиг. Тийм хайр дурлал нэг бол эргэн ирсэн, нэг бол ингээд танд ийм мэдрэмж өгөхөр юм гоё хайр дурлал одоо таны амьдралд одоо орж ирж байгаа юм байна. Аль дэн ороод ирсэн байгаа. Эсвэл ер нь бол мэдрэгдээд ер нь ингээд өөрт чинь одоо ийм хөө мэдрэмж угаас үүсээ эхэлсэн, аль тэнэ эхэлсэн байгаа. Тэгээд ирж байгаа биш, ирээдүйдээр биш. Энэ миний одоо харж байгаа бол яг одоо энэ мэдрэмжэн дээрээ явж байгаа тийм үзэр байна. Тэгээд
тийм шинээр өөрийгөө мэдэрч байгаа, дотоод хүүхдээ мэдэрч байгаа нэг тийм гэгээлэг өөрийгөө нэг тийм гоё гэгээлгэр мэдэрч байгаа. Тэгээд хөл ингэж жоохон юм хөөртөө юм гоё нэг ирвэхээ гизэнд мэдрэгдэнэ гэдэг чинь тиймэрхүү тийм гоё өөрийн чинь хүүхдэр нь байлгаад байгаа юм шиг тийм хүүхэд зан өөрөөс чинь нэг өөрийгөө гараад байгаа юм шиг тийм мэдрэмж орж ирж байна. Тэгээд энэ хайр дурлал өөрлөж угаасаа ингээд аль нэг чиглэлд ороод ирсэн. Тэгээд ер нь бол өрнөлийн байдалтай өрнөлөөгүй ер нь ингээд орж байгаа юм байна. Тэгээд энэ нь бол ингээд таны өөрийн чинь сахиуснуудын өгж байгаа нэг төрлийн одоо бэлэг. Тэгээд эндээс маш гоё тийм гэгээлэг тэгээ сайн сайхан зүйлийг мэдрэх болно. Тэгээ энэ нь бол өөрийн чинь сахиуснуудын өгж байгаа бэлэг хүртэх ёстой бэлэг чинь дотоод тэр одоо унтарсан байгаа зүйлээ ингээ гоё сэрэж байгаа тийм мэдрэмж байна. Тэгээд гоё юм байна. Баяр хүргэе. Мэдээж хүртэх хэрэгтэй бол таарч байгаа та. Knight of Pentacles. За энэ хайр дурлал чи өөр чинь ингээд шин сайн сайхан тогтсон тэгээд дотоод сэтгэлийн баяр баясгалан амар амгалан тийм шин тогтун тийм гоё баялаг мэдрэмж юу нэг өгж байгаа юм байна. Тэгээд өөрт чинь одоо энэ таарсан одоо эсрэг хүсний хүн чинь өөрт чинь маш тийм гоё хүндэтгэлтэй маш зөв тийм хандлагыг өгч чадж байгаа юм байна. Тэгээ энэ бол таны хувьд бол бас юм гоё шинэ эхлэл, шинэ баялаг мэдрэмж, шинэ аялал маш гоё хайр мэдрэгдэж байна. Тэгээд окей. Энэ нь болохоор таны одоо хуучин зүйлэгч. За тэгээд дараагийн хүзэр гарч ирсэн. Энэ бол өнгөрснөө хоосол. Өөрийгөө шинээр их дахин refresh хий гэж гарч ирсэн. Ийм гоё шинэ эхлэл ирж явах тусмаа өөрийгөө refresh хийгээ апдейт хийгээрээ өнгөрсөн дэх одоо бүх тийм хайр дурлал ямар нэг юм шарах байсан бол ч юм уу те тэр бүхнээ асгаад дахиад шинээр дүүргээрээ гэж байна сахиусууд нь. Тэгээд энэ бүхэнд бол ингээд та итгэлтэй зоригтойгоор урагшилж болно. Энэ хайранд итгэж болно. Юм ер нь бол ингээд нэг юм хүний мэдрэх ёстой мэдрэмж гэж байд юм. Муу ч бай, сайн ч бай, хэрвээ танд таарлцсан бол та тэр мэдрэмжээ өгөөсгөж болохгүй. Тэгээ тэр мэдрэмжийг мэдрэх нь таны сайн ч бай, муу ч өгүүлэг үр байдаг. Тэгээ өнгөрсөндөө талархаад, сурсан зүйлээ талархаад, тэгээ шинэ ирсэн боломжоо өнгөрсөндөө хүлээсээрээ хаахгүйгээр асгаад, хүлээн шөрөөд өөрөөсөө тавьж явал сурах хэрэгтэй. Ингээд байн одоо ингээд шин болж байгаа одоо байгаа нөхцөл байдалтай төвлөр заяа. Өнгөрсөн юм болсон, тийм болсон ингээд байн эргүүлж бодоод ухааж одоо юм байх байсан бол гэдэг нэг тиймэрхүү тэнэлзээ мэнэлзээ байгаа бол
аль болох шин боломжиндоо одоо байгаа ирсэн боломжиндоо анхаараа, фокуслаа. Одоо өнгөрсөнд нэг жоохон үлдэц байгаа тех байсан бол ингэсэн бол хувилбар бодоод ирээдүйд яхасан бол тавьж явуулах зүйлсийг цэг тавиад тавьж явуул сур. Шархнаасаа суралцсан бол тэрийгэ ангааж сур. Хундгаа хоослоо дахиад шинээр дүүргэх шаардлагатай болсон байна. Тэгээд таны өнгөрсөн одоо мэдэрсэн үлдээсэн зүйлс ингээд дууссан. Тэгээд танд ийм шинээр дахин энэ хайр дурлалын тал дээр дахин ингэж гоё рефреш хийх боломж ирж байна. Тэгээд энэ дээр битгий хүлээстэй хандаараа гэж хэлж байна. За тэгээд өнгөрсөн дэх бүх сургалтандаа та өөрөө хожигчнд байж чадсан. Хүн яг ямар нэг зүйлийг аль өнцгөөс харж чадна гэдгээс хүний дотоод хүч хүртэл агшиж бас тэлжээдэг. Тэгэхээр та ямар ч юмнаас өөрөө сурч чадсан зүйлээ, хожиж чадсан зүйлээ өөрөө харж хөлөө чангалж сурах хэрэгтэй. За тэгээд зүүн сонгой сайн сонс. Тэг хүн чин сэтгэлээсээ ийм гоё мэдрэмж хэрвээ төрөөд байгаа юм бол өөрийнхөө мэдрэмжийг хүлээн зөвшөөр, сул тавьж баад хүлээн зөвшөөрөө мэдрээд өөрийнхөө зүүн совин дотоод тэр эмгтэй, дотоод тэр залуу сайхан зүйлээ сэрээгээд дуудаад нэг юм ингээд нурчгаар хүн өөргөө хүртэл нэг юм зүс царин гэсэн гундцсан юм шиг санагдаал ингээл өөрийнхөө ингээд нэг юм даун болдог штэ. Тэр бүх юм чинь дууссан. Одоо ингээд илүү үзэсгэлэнтэйгээр өөрийгөө сэрээ, өөрийнхөө үзэсгэлэн сэрээ, өөрийгөө хайрладаг байсан тэр зүйлсээ сэрээ. Тэгээд дотоод хүүхдээ сэрээ. Тэгээд өнгөрсөнд ер нь бол яасан босон зүйлс ингээ харагдаж байна. Магадгүй анаар тавлттай тулгарсан байж магадгүй. За тэгээд маш тийм зэлжин, овжин зан гаргасан байж магадгүй. Тэгээд юм бүхэн чи одоо ингээд дууссан. Тэгээд би буруу ойлгосон болов би арай төрөвдчихүү. Тэгээ ингээ үргэлжлэх байсан бол яах байсан бол бит хоёр бол нон. Тэгээ одоо ингээд шинэ юм ирчээд тахад аягаа хоослоо шинэ юм оруулах зай үлдээхгүй бол ингээд юм даварж асгарсан юм хуучин юм дээр чинь шинэ юм яаж орж өөрийг чинь сайн сайхнаар дүүрэх вэ? За тэгээд жоохон нэг хөлөө чанга гიშгээд шинэ ирж байгаа сайхан зүйлдээ анхаарад хуучин зүйлээ тавьж явуулаад тийм баярлалаа. Үнэхээр сайхан дурсамжлаа. Сурсан зүйл байлаа гэд ингэж сурах хэрэгтэй. Тэг юмд гоё цог залбуудаа хямртай хандаарай. Тэгээд юм сайн сайхан мэдээ ирж байна. Тэг энэ бол таны нэг төрлийн soulmate байх магадлал маш өндөр байна. Тэгээд энэ хүн бол таны ингээд өнгөрсөнд байсан ачааг тантай хамт хуваалцах чадах, хөнгөлж чадах. Тэгээд ингэснээр өөрөө чинь дотоод хүч, өөрөө чинь энэ дотоод хүчийн эмгтээлэг байдал, гоо үзэсгэлэн чинь сэргэн. За эрчүүд бол хямрлуундаа сэргэн. Тэгээд ингээд энэ ийм гоё энергичин өөрт чинь ингээ ажил үс чинь ч гэсэн их гоё сайхан нөлөөлнө. Тэгээд та бол энэ дээр бол ингээ шинэ эхлэлийг эхлүүлж чадчихээн. Юм бүхэн танд ийм гоё баялаг, амар амгалан, тогтун тэгээд ийм зөв ийм амар гоё хайр сэтгэл үүсэж байгаа зөв суурьтайгаар эхэлж байгаа гэж харагдаж байна. Тэгээд зөвлөх зөвлөмж юу байна вэ гэхээр дотоод мэдрэмжээ хүлээн зөвшөөрж даг хүлээн зөвшөөр. Тэгээ өөрийгөө чагна энэ дотоод энэ эргэлзээд байгаа юм чи яг үнэндээ юунаас болоод би эргэлзээд байгаа юм гэдэг дээрээ өөрлөгөө сайн төвлөр. Тэгээд таны энэ
одоо энэ эргэлзээ тэнэлзээ өнгөрснөө явуулж чадахгүй, асгаж чадахгүй, шин зүйлээ төлөж чадахгүй байвал танд ирэх зүйлс жоохон удаашрах магадaltaй. Тийм болохоор та өөрийгөө сайн ангаагаад мэдрэмжээ хүлэмжшөөрөөд илэрхийлж сураад энэ дээр бат гой өөрийн болгож авч чадаарай гэж хүсмээр байна. За тэгээд таны сахиусуудаас нөхсөн анжелуудаас за анжелийн хүч рүү нэг явуулаад байгаа. За энэ дээрээс нэг хоёрыг л авъя да тэгсэн чи юм гараад байна. Your emotions are healing, which enables you to open to greater love. Wow. Угаасаа бүр хайрын үзэр гарч ирж байна тхүү. Greater love, I will help you release anger and unforgiveness from your heart and mind. Wow. Таны энэ сэтгэл хөдлөл бол ингээд идгэж байна. Тэг илүү агуу хайрын төлөө өөрийгөө нээгээрээ тэгээ би танд туслах болно. Өөрийн дотоод энэ уур бухимдал, энэ уушлж чадахгүй байгаа зүйлсээ өөрийнхөө зүрх болон оюун ухаанаасаа тавьж явуулаа, сулж явуулаа гэсэн бэ. Oh my god. Яг гарч ирлээ штэ. Гоё маа. Тэгэхээр тийм байгаа биз. За тэгээ ганцыг л авч. За ганц ер нь бол ингээл гараад ирлээ. Тэр нь ганц байх шаардлага. За гараад ирлээ. Patience. Now is the time to learn. Study and gather information. Enjoy being a student because in the future you will synthesize your knowledge into action. Төвчээртэй байгаарай. Тэгээ одоо цаг бол таны суралцах цаг байна. Тэгээд өөртөө хэрэгтэй гэсэн мэдээлэлүүдээ цуглуулж ав. Суралцагч байна гэдэг дээр enjoy хийж таатайгаар суралцаж сур. Тэгээд яагаад гэвэл энэ бүхэн бол таны ирээдүй болон ирээдүйд одоо маш том үйлдэлд танд хэрэгтэй мэдлэг болох болно гэж. За энийг ингэж өөрийгөө ер нь бол энэ мэдрэмжийн хувьд бол хүн өөрийгөө эмчилж сурах ёстой нэг таны нэг юм хичээл ирсэн юм шиг байна. За ямар нэгэн зүйл амьдрал болсоор л байдаг. Хүн амьдралдаа шарах ч юм уу сорилттой тулгараа тэр сорилтыг өөртөө яаж шингээх вэ? Сорилт гэдэг бол хүний хүчрхэгжүүлэхийн тулд байдаг гэж өмнө хэлжсэн. Тэр шигээ энэ сорилтыг та өөртөө яаж шингээснээрээ та өөрийнхөө дотоод хүч хүнийг дараагийн степ шатууд дээр яаж авч явах тэр өөрийнхөө дотоод хүнийг бүтээж идэг. Ингээл хуучинтайгаа зуралдаа л байх юм бол таны дотор юм сөрөг энергиуд үүсэрэн. Тэгээд сөрөг энерги үүсэт байхаар таны сайн сайхан зүйлийг хаадаг. Эсвэргээр таны сайн сайхан зүйлийг хувиргадаг. Тэгэхээр та өөрийгөө эмчилж сураа гэдэг энэ дээр ерөөсөө яг энэ дээр яг ингэж байгаа байхгүй тий. Өнгөрсөн тхийн зүйлсээ асгаад шинээр орвол энд ингэ шинэ аяг гарч ирсэн. Энэ тэгсэнгүүтээ энэ дээр ингэ шарах гарч ирж байгаа байхгүй. Тэг хүчтэй бай, суралц. Амьдралаас өгсөн шарах бүхнээс, сорилт бүхнээс суралц. Энэ бүхэн таны ирээдүйд өөрийг чинь бүтээсэн маш том мэдлэг болж үлдэх болно гэж байна. За танд баяр хүргэе. Тэгээд миний өгсөн сахиусуудынхаа өгсөн зөвлөмжүүдийг таатайгаа хүлээж аваад дахин сонсохыг хүсье. За тэгээд энэ өөрийнхөө soulmate-ийг гой цэвэр тунгалаг сэтгэлээрээ тэгээд энэ сэтгэлдээ хүүхчиг итгэлтэйгээр тэгээд зоригтойгоор өнгөрснөөс суралцсан зүйлээ амьдралдаа өөрийнхөө хүч далавч болгон ашиглаарай. За танд аз жаргалтай хайр дурлал өсөөрэй. За 2 дахь удаагийн шалралыг
Уншилгаа илүүлцгээе. За 2 дахь үзрийнхөө уншилгаа хийцгээе. The Nine of Wands 9 сава. Шин сава бол өөрийнхөө сорилтонд одоо яг нэг хийж бүтээх ёстой юмнахаа хараахан гараагүй юм да гэмээр. За 2 дахь өдрийнхөө уншлах руу орцгоё. За сая утсаа юу яагаад. Окей. Knight of Wands хамгийн түрүүнд гарч ирсэн. За 9 сава гэдэг бол ямар нэг бэрхшээл юм уу, ямар нэг хийх ёстой давах ёстой давааныхаа яг дуусгаагүй байгаагийн шинж юм уу да. Хийдэх үзрэн. За дагалдах үзрүүд нь ямар үзрүүд гарч ирж байгаа яг толгой үзрээ бас ямар ч байж болох байх. Тэр энергээр явах нь. Knight of Wands. За нэмж үзье. За ямар нэг харилцаа дуусаагүй байна. Тэгтээ жоохон хүнд харилцаа байгаа даа юм уу? Ямс хоорондоо нэг ойлголцохгүй, балансаа барьж чадахгүй. Жаахан тийм ямар нэг зүйлийнхээ ард гарч чадахгүй. Ямар нэг бэрхшээл гарахаараа ингээд тэрнийхээ ард гарч чадахгүй байгаа тал бол нэвтрэгдэж байна. Тэгээд энэ дээр болохоор балансаа барьж чадахгүй байна л гэж харагдаад байна. Ер нь ямар нэг юм тийм баланс хэрэгтэй. Хайр дурлал гэсэн дан сэтгэлээр бол явдаг штэ. Дан сэтгэлүүд л хайр гэдэг. Тэнд чинь бас газарлах хэрэгтэй. Тэгээд логик болон сэтгэл хөдлөл хоёроо тэмцэржүүлэх хэрэгтэй. Тэгээд хүний амьдрал чинь ер нь нэг суралцаж дуустдаг маань. Тэгээд суралцах хэвээр байтал ингээд яг ингээд ууршилж чадахгүй л байгаа нэг юм гацсан нэг юм хоёрын хооронд ч юм уу нэг тийм гацаатай мэдрэмжээ харагдаад байна. За 3 of Cups гарч ирлээ. Тэгээд ер нь балансаа барьж сурмаар байна. Хит нэг юм руугаа туушаад хайрцаг дотроос ингээд гарч сэтгэж чадахгүй нэг юм жижигхэн асуудлыг том болгоол ингээл тэрэндээ ингээд одоо бүл өдрөө ингээд нэг хүмүүс барчдаг шүү дээ. Өглөө нэг сони амлж байгаа. Гэс хаяа дараагийн энийгээд уулын яваад сурчдаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ нэг юм гацаатай л нэг тийм хайр дурлал байгаамаа да. Тэгээ балансаа барьж сураад юу энэ дээр анхаарч таад
өөрийгөө ингээд нэг юм хүн нэг сэтгэл зүгөө ингээд гяс рефреш хийдэг байхгүй бол өчтөр онцгой болсноо маргааш нь дахиад унаад ингээд байдаг. Тийм юм аа ингээд болох хэрэгтэй. Тэг өчтөр нэг муухай арсан тэгэл тийм муухай арсан мөн ингээд маргааш нь гэсэн муухай арсны үргэлжлүүлэл бодоол тэрэн дээрээ үндэслэж хайрцаал ингээд тийм хайр дурлалын асуудалтай бас тэр аим байдаг байхгүй нөгөө яг нөгөө дандаа өнгөрснөөс өгдөг гэдэг шиг тийм нэг ингээд нэг бартаа таарсан чинь тэрийг бартаагаа ингээд хааж чадахгүй ингээл байн ингээд тэндээ гацаад ингээд байгаа маа ер нь нэг тийм гацсан өөртөө өрөөлж тэртээ нэг тиймэрхүү ингээд дахиад эхлээд нэг шинэ мэдрэмжээс эхлээд гарч чадахгүй байгаа юм шиг. Тэгээд хэрвээ тэгээд балансаа бариач тэгээд юм гэдэг чинь учиртай. Тэгэл head emotion сэтгэл хөдлөл рүүгээ ордог ч юм уу head юм практик юм төс тас зарчимч юм бол хайр дурлалт яг үндэ амар хэрэггүй. Хайр дурлалт чинь амар сүнслэг зүйл. Тэгээ ингээ юмд ингээд ийм хит ингээд хатуу хандах хэрэггүй. Тэгээ хамтар хүмүүс хайр дурлал бол энэ бол цэвэр хамтрал. Хайр дурлал найз нөхөд гэдэг бол хүнтэй харилцаж сурах. Тэгээ хүний сайн муутайг нь хайрлан гэдэг чинь өнөөдрийн асуудлаа хоорондоо зөвшөлдсөөд балансаа бариад хүн гэдэг нь байглаасаа тий хүн чинь алдаа оноотой төгс биш. Гэтэ бидний үргэлж суралцаж сайжруулахын төлөө амьдарч байгаа. Тэгээд энэ хайрцагнасаа жоохон гараад жоо хөнгөн гоё шиг урсгаж сур. Тэгээ ямар нэг юм харилцаанаас ингээд нэг юм эмэрхүү нэг юм гацаатай тэгээд нэг өөрөө ирэхгүй нэг тэгсэн штэ гэдэг юм бодогдоо тэртэй байгаа бол найз нөхдөдөө уулздаг ч юм уу те нэг өөрийнхөө нэг юм одоо ингээд нэг бид нар ажлын 5 өдөр ажиллаж байгаад хасцаач ингээд бодох гээд байдаг байхгүй юу. Тэгэхгүй ингээд нэг гой байгальд гараашаал ингээд тэс хөндлөө өөр юм хийгээд найз нөхдөдөө уулзаад ингээд гой байгальд гараад агаар амьсгалсан шиг ингээд нэг эн чинь нээр ийм жижигхэн асуудал гэлөө гээд нэг те тэгээ нэг аль болох нэг зөв энергитэй нэг зөв талыг чинь татаж гаргаж ирээд өөс сэтгэлд чинь хилж өгөөд заримдаа нэг ухамсарын шанаа маань өнгөчдөг. Тэр ухамсарын шанаа гэдэг чинь цохиж агааг хэлэхгүй штэ ингээ хатуу үнэн үг хэлждэг тийм гоё шудраг те. Тэгээ эмэгтэйчүүд бол нэг жоохон иршүүдийн гоё шудраг үгтэй найз байдаг ч заримдаа сонсох хүсэхгүй ч гэсэн үг чинь хэлждэг. Тийм юмыг гоё хит нэг тийм найзуугаа өөгшүүлэх талаас нь биш ингээд найз чэнч гэсэн буруу штэ гэд нэг хэлж. За тэгээ ингээд ууршлаа штэ тэгээ юунда тороод байгаа ингээд нэг хэлждэг. Нэг тийм гоё сөрөг энергийг үлээгээд нэг бол үлдээ хөөчдөг тархийг цэвэрлээд тэгээ би тийм аялаад байгээд гинт нэрий тийм ч юм уу гэж бодогдуулт нэг тийм найз байдаг штэ. Тэгээд өөрийгөө гоё сэрээд яг үндэ хүн ингээд нэг хит гомдолтой ингээд зуралдаалахаар яг өөрийгөө амар жижигрүүлж яадаг бүр тэнэг үйлдэл хийгээл ингээд хүнлэнгээс харахад үнэхээр ингээд өөрийгөө харж чадахгүй хүнлэнгийн хүмүүс ингээд мэдж байгаарсан хэлдэггүй нэг тиймэрхүү мэдрэмж өгдөө штэ. Тэр юм уу да. Тэг жоохон mature талаасаа тэгээд өөрийнхөө уг хүнээ би ч нэр юм хүн биш штэ. Би юм үйлдэл ингээ хацах юм биш. Уу арай жоохон том бодъё. Энэ амьдрал чинь өргөн удам хийх зүйлийг бүтээх зүйлийг учирс нийлэх найз нөхөд энэ цаг хугацааг гоё эргээр сэрээгээд өөртөө гоё байгаль гардаг ч юм те. Тэгээ өөртөө гоё сэргээш рефреш хийгээрээ тэгээ таныг бол юмд юм балансаа барьж аягүй сурах хэрэгтэй гэж байна. Тэгэхээр хайрцагнасаа жоохон гараад өөрийгөө сэрэх юм хийгээрээ за. King of Swords тэгээд
ямар нэг зүйл уул суурьтай зав. Жоо нуруутай ханд энэ жижигхэн юм дээр ингээд тэглээд илүү тэгээд шинжилж ингэж өөрийнхөө сэтгэл зүй тэр өдрүүдийг өглөө нэг хүн тэр өдрийг төчгтэн тийм болгож болохгүй тэндээ гацаална тэр сэтгэлдээ гацаална уус уртаа алсын хараатай баалансаа барьсан ийм гой бөөрсөд нуруутай тэр талаасаа тэр өөрийнхөө тэр талыг сэрээ тэр талаа өөгшүүл тэр талаа бүр мартаад бүр удаад гацаад ингээд хөргөчөнд дүр тоглоо суудсан юм биш үсттэй өөрийнхөө энжлийг сэрээ тэ том өмсөн штэ хэдүүлээ чинь the fool тэгээ заримдаа нэг юм бас нэг тэнэгдүү байхад зүгээр хүн чинь нэгэ мартах тултай сайхан одоо амьд байдаг ч лөө тийм өнгөрсөн малсан тийм их юмнуудаа хайж ирээдүгээ жахан гэрэлтэй харж магаад яв тэгээд тэр чадвал ингээд чинь өөрөө чинь дотор ингээд гоё хуучин өнөр бүтгэн хаалганд бол уур амьсгал чинь орж ирнэ хэрвээ хосын харилцаа чинь гэр бүлийн харилцаа ер нь жоохон гэр бүл талдаа л байгаа шиг альдын гэр бүл зохиоцсон тэгээд нэг жоохон ямар нэг юм болсон юм шиг байна те тэгээд юу ч болсон бай ямар нэг маргаан тэгээ нэг өөртөө бас аюух ачаал авсан те тэгээд тэрэндээ ингээд түүртэй байгаа маань тэр нь ингээд нэг юм хосын харилцаанд нь ингээд бас нөлөөлөөд ингээд байгаа маань тэгэхээр ингээд нэг сэв гээд нэг босоод ир тэгээд яг үндэ амьдрал чинь өөрийн амьдрал юм зөв нүдэрээ хараад зөв өнцгөө хараад зөв энэ асуудлынхаа зөв шийдлийг гараад явж чадах юм бол яг үндэ амьдрал чинь гоё яг өөрийнхөө тэр хайр нүдний шилээ авчих тэгээд амьдралч бол их гоё юм. Тэг хүн ер нь ингэж байн рефреш хийж чадчих илүү сайнсахаа ирээдүй бүтээдэг штэ. Тэг бидний өнгөрсөнд ингээ ботхо зөндөл ингээл хэцүү зөндөө бисэн бид нэр босч чадсан тул та тэрэн дээрээсээ тэр стресс бэрхшээлийг гიშгээд тэрэн дээрээ зогсоод тэгээд дараагийн юм дээр гიშгээд ингээд өдөө энэ амьдралаа өөрийгөө бүтээсэн баггүй юу. Тэгэхээр энэ хосын харилцаа гэр бүлийн харилцаанд ч гэсэн энэ асуудлуудаа ингээд бид гიშгээл тийм асуудал гიშгээл ингээд бид нэр тэгж чадах тусмаа бид нэр левел одоо төвшин ахиад тэгээд тэгж чадах тусмаа бид нэр сайн сайхан зүйлийг илүү дуудаад элбэг хангалуун юм сайн ингээд юм гоё олон хүүхдүүдтэйгээ амар амгалан амьдрах нь штэ. Тэр юм гоё темперс за тэгээд одоо сахиусуудаас өгж байгаа зөвлөгөө бол юмд заримдаа бас юм гоё цайлан гинэн тэнэг байхад бол зүгээрээ. Тэгээд ямар нэг юмдаа сөрөг энерги битгий ингэж хорогдчихээ. Тэгээд илүү гэрэл гэрээтэй талыг хараад байвал юм чи их сайхан бүтээ явцдаг. Тэгээд та бол ингээ нэг хажууд хостой бол ингээ яг үндэл амар тийм нөлөөлж чаддаг юм байна. Тэгээд та өөрөө ингээд ямар юм зүйлийг өөрөөсөө бий болгож ин гэр бүлийн уур амьсгал ч гэсэн яг түүгээр тэжээгдэж байд юм байна. Тэгээд Ten of Cups гарч ирж байна. Та ингээд сайн сайхан талыг хараад тэгээд энэ юмд ингээд баланстай, юм хатан ухаантай үргэлж гэр бүлийн уур амьсгалаа шинжилж хайрлаж чаддаг байх тусмаа л таны гэр бүлийн амьдрал ийм гоё баялаг, амар амгалан, элбэг хангалуун байх юм байна. Байд юм байна. Тэгээд
үргэлж дэлгэрч байдаг. Тэгээд ингээд хаанаас илэм хатнаас илэм гараад ирсэн маш гоё хосууд байна. Хин маш ухаалаг. Тэгээд та өөрөө аюу их хажууд хүндээ аюу их нөлөөлдөг. Хажууд хүн чинь таны ноён нуруу хатан ухаан юу гэдгийг те түүгээр чинь тэжээгдэж ингэж бас нөлөөллийг авч төлөвшөж байдаг юм байна. Тэгээд тэгтээ таны хосчин бол ингээд танд зүйлсийг 2 дахин эргүүлж өгч чадах чадвартай юм байна. Тэгээд ийм ноён нуруу байна, үндсэн ноён нуруу байна, хайр маань тэгээд чадвар, мэдлэг чадвар нь байна. Тэгээд танаас аюу их юм гэр бүлийн уур амьсгал чи аюу шалтгаалт юм байна. Тэгээд ийм 2 сахиусны хүзрээс ийм 2 хүзэр гарч ирсэн. Тэгээд энэ дээр бол та бол гэрлийн ажилтаа, гэрэл түгээгчээ. Тэгээд таны гэрэл хийгээ дэлхийн ертөнц бурхтад хүртэл ингээ хэрэгтэй байдаг. Тэгээд өөрийнхөө гэрлээр хайр болон гэрэл түглээ. Энэ дэлхийн ертөнц бол ингээ та ямар зүйлийг өгч байна, түүгийг өгч чаддаг тийм зүйлсээ. За та бол сүнсний багш гэж юм. Та бусдад тусалж бас бусдын дотоод хүч тэр сүнсний бэлгүүдийг сэрэж чаддаг. Та тэр хүмүүсийг өөрийнхөө зорилгыг бүтээхэд тусалж чадхаар тийм чадвартай нөлөөлөгч хүн байна. Вау. За тэгэхээр та өөрөө аюу их тийм уг хүн чинь бол аюу тийм ухаалаг байж чаддаг, юмд аюу хүчтэй сэтгэл зүйтэй хандаж чаддаг хүн байна. Гэхдээ сүүлийн үед ч юм уу гэр бүлийн харилцаанд та жоохон гацсан юм байна. Ингээ гацсан үзэр шууд хамгийн ихэнд гарч ирсэн. Уул нуу хүн чинь маш том уужим, уудам сэтгэлтэй сайн сайхан гэрэл гээгийг харж чаддаг байх тусмаа ийм сайн сайхан зүйлсийг өөртөө бүтээж хажуудах хүнээ дэлгэрүүлж чиглүүлж чаддаг юм. Хажуудах хүн ч гэсэн өөрөө таныг дагаа явж чадхаар тийм хүчтэй хүн, тийм ухаантай, чадвартай хүн байна. Танд тийм дотоод хүч аягүй өндөртэй байд юм байна. Ийм дотоод хүчтэй юм байж жижиг юм эргэл торол ингээд хайцагтай хит заримдаа хүн ингээд нэг хайцагнасаа гарахгүй удажхаар ингээд нэг асуудлын оронд явсаар байгаа жоохон бухимдаад нэг хүн дотоод хүн жижигрээд асуудал жоохон хохирчин дүрд ороод нэг тэгжмээ гэдэг. Та юм жаахан тэрэн дээр яваад шүү. Тэгэхээр найз нөхдөйгаараа байгаль ус шал өөр юм анхаарал төлөөд өөрийгөө нөж байгаа сэргэн мандаагаад тэгээд хуучин тэр хүчтэй хүн дээр очиод өөрийнхөө балансыг бариад өөрийнхөө энерги дотоод төлөвшлийнхаа балансыг бариад бас нэг гой гэгээлэг юмны гэрэл таталыг харсан уучлсан хайрлсан тэр зүйлээ сэрэгээрэй гэж хэлж байна. Тэгээд танд амжилт хүсье. Танд бол ийм сайхан гэр бүл байна. Амар амгалан байна. Та гэрлийг харж бусадтай өгч чадаж ухаалгаар юмд богихон биш хоол зайтай харж чаддаг байсмаа таны эргэн тойрон тийм зүйлс бүтсээр та ийм гэр бүлийн харилцаа бүтээсээр байх болно. За танд амжилт хүсье. За 3 дахь хүзэр бол Seven of Wands 7-гийн сава байна. Зэд үнжаал зөрөөдлээ. Тэгэхээр гэр бүлийн амьдрал хайр дурлал гэдэг бол нэг төрлийн бас л сургалт ихтэй баядаг билээ. Окей. Death хүзэр гарч ирж байна. За энэ хүзэр бол юу илэрхийлдэг вэ гэхээр шинэ эхлэлийг илэрхийлдэг.
Тэгээд хувь тавилангийн үзэр гарч ирж байна. Хувь тавилан. За та өнгөрсөнд маш их юм хичээсэн зүйлс чинь нуран унсан байх магадaltaй. Тэгээд окей. Тэгэхээр хайр дурлалын тал дээр л таны тал дээр л эргэж байна. Хувь тавилан эргэж байна. Тэгээд энэ тал дээр бол хэрвээ жаахан гацаатай, удаатай зүйлс байсан бол одоо таны талд маш эргээр таны өнгөрсөнд одоо альва сайн сайхан зүйлийг хүлээл тэр хичээл зүтгэл ер нь бол хүн илүү хайрласнараа за илүү хичээснээр нэг хизэж хохирж байгаагүй тухайн үедээ би тэгсэн ингэсэнгээ боддог л юм. Гэтэл өнгөрсөн он тийм байдгуулахгүй хүн дотоод хүчил амир өссөн өөрийгөө л хөгжүүлсэн байдаг. Тэгэхээр тэр зүйл одоо шинээр эхэлж байгаа зүйлс дээр хайр дурлал дээр удаж гацах хэрэггүй. Тэгээ та өөрийгөө илэрхийл. Хайр дурлал дээр за өнгөрсөн дэх харилцаа дуусаад шинэ харилцаа, шинэ юм зүйлс ирж байгаа нөхцөлд бол таны сурах зүйлэл өөрийгөө илэрхийлж сурах, өөрийгөө хайрлаж сурах, өөрийгөө үнэлж сурах. Та бол ингээд хангалттай өөрийгөө бүтээсэн хүн байна. Тэгэхээр хайр дурлалыг авах хэрэгтэй, хайрлагдах хэрэгтэй. Тэгээ би үн цэнтэй хүн гэдэг дээрээ өөрийгөө байр сууриа тавьж сур. Тэгээ шинэ хайр дурлал, шинэ харилцаа эхэлж байгаа эсвэл хуучин харилцаан дээр байгаа ч гэсэн ямар нэг та хоёр дотоод юм хоорондын хамтын харилцааны шинэ нэглэл үүсэж байгаа ч юм уу үүсэх шаардлагатай болсон тохиол байж боломжтой. Тэгвэл энэ дээр бол та өөр дээрээ аягүй сайн ажиллах хэрэгтэй юм байна. Тэгээд өөрийнхөө эмгтээлэг талыг, өөрийнхөө үн цэнийг та өөрөө сайн мэдэрч сур. Ингэж чадсанараа та нөхцөл байдлыг маш сайхнаар өөртөө эргүүлж чадна. Тэгээд өнгөрсөн танд юу байсан бэ гэхээр юм үн цэнгүй байдал аягүй их мэдрэгдэжсэн. Үн цэнгүй өөрийг готрал танд мэдрэгдэжсэн. Тэндээсээ та тодорхой хэмжээний жоохон уналтанд орж байж тэгээ одоо болохоор юу вэ гэхээр танд шинэ тийм чаптер эхэлж байна. Тэгээд ингээд ардаас нь хувь тавилангийн эргэлт таны талд тэгээ ороод ирлээ шүү дээ. Тэгээ ингээд үнц нь байна, үнэлэгдэж чинь, хайрлаж чинь, өөрийгөө илэрхийлж чинь, тэгээ өнгөрсөн дахин бүхэн чинь хойно ингээд үлдэж байна. Одоо ингээд сайн сайхан юм нэг мэдээ эргэлтүүд ирж байна. Тэгээ та тэгээ өөрийгөө одоо өнгөрсөн дахин нэг юм хэцүү зүйлээсээ суралцсан бол эндээсээ ингээд гоё өөрийгөө одоо айгу үнэлж хэл өнгөрсөн та өөрийгөө айгу доогоор үнэлэгдэж байж тэндээсээ уналтанд орж байж Queen of Pentacles та бол үнэлэгдэх хэрэгтэй, хайрлагдах, дөхөртөх хэрэгтэй юм хатны хэмжээний хүн. Тэр та өөрөө аяг үн цэнтэй энэ дээр өөрийгөө илэрхийлж сур.
өөрийгөө илэрхийлж үнэл сур. Тэр тусмал танд сайн сайхан тэр дотоод сэтгэлийн зүйлс ил гардаг гэдэг байхгүй ирдэг. Та өөрөөсөө ямар энерги ялган тэр зүйлс чи ирж лээдэг. Та 9 аяга гарч ирж байна. Хүсэл биелэхнэ гэж. Нар гарах нэ. Та өөрийгөө бүтээж чадсан өнгөрсөн. Тэгээ одоо болохоор ямар нэгэн хичээл одоо ямар нэг сургууль сураад яасан бол бид нар амьдрал дээр гараад тэрийг хэрэгжүүлээд ашиглаж сурдаг шүү дээ. Тэрэн шиг та өөрийгөө бүтээсэн та ингээд бүтээсэн тэгээ одоо ингээд тэрийг одоо ажил ороод үнэлүүл сурч штэ. Тэрэн шиг зөв төсөөлүүлж хийлүүл. Хайр дурлал дээр ч гэсэн та өөрийнхөө үн цэнийг би хүртэх хэрэгтэй. Би ийм хэмжээний би ийм юмсыг хүсэж байна гэдэг өөртөө ийм итгэлтэй хэлэх хэмжээнд та хүрсэн. Тэгээ хувь тайлбарчсан таны гарт байна. Тэгээд soulmate Hierophant. Oh, nice. Тэгээ өнгөрсөн шарах байна хайр дурлалаа. Тэгээд ингээд доогоор үнэлэгдсэн хаягдсан гэмээр тэг ганцаар үлдсэн готарсан. Тэг яг үүндээ бол хувь тавин таны талд эргэж байгаа. Таны хүсэл биелж байгаа. Та үнэлэгдэх хайрлагын сайн сайхан мэдээ хүлээж авах. Өөрийнхөө үн цэнийг мэдрэх, илэрхийлэх цаг нь болсон. Одоо таны ээлж гэж орж ирж. Тэгээд Hierophant гэдэг бол бас гэрэлтийг бэлэгддэг үзүр. Тэгээд энэ бол soulmate-ийн үзүр. За одоо ирж байгаа тэр хайр дурлалчин танд ийм гоё юу амар амгалан хамтын сайн сайхан зүйлийг бүтээх нэ. Soulmate гэдэг бол угаасаа тийм гоё хүзэр байдаг. Таны хүлээдэг байсан, мөрөөддөг байсан дээр зүйлс биелнэ. Тэгээ хамгийн гол нь та өөрийгөө илэрхийл. Тэгээ энэ шархаа тавьж явал угаасаа ингээд death гэл эхлээл шүү би хувь тавилангийн үзэр гарч байгаа юм хийж сайхан харагдаж байна. За тэгээд гэрлэлт байх боломжтой, soulmate ч юм байх боломжтой. За зөвлөгөө харъя. Empress. Ёо, бүр ингэж орч ирж штэ. Ёо, за. Өөртөө итгэлтэй бай. За, одоо болсон. Nice. Өнгөрсөндөө бүх тийм таагүй юм чинь дуусчихжээ. Тэгээд таны юм сайн сайхан хайр дурлал, таны ноён байх, та өөрөө хажууд нь ингээд сайн сайхныг хүрдэх тийм хувь тавилан чинь ирж байна. За, шинэ эхлэл гайхалтай. Юу. За нэг л яваа. Гэл. За. Хийлэн байх магадлал байсан л та. За. Дахиад гараад ирсэн. Та эдгэрлэлийг хүлээж аваа. Та эдгэр. Тэгээ энэ шахнаас эдгэр өнгөрсөн дэх дутуу үнэлэгдсэн, хаягдсан мэдрэмжээс эдгэр тэгээд хувь тавилан таны гарт та өөрийгөө үнэл, өөрийгөө илэрхийл, өөрийнхөө дотоод энэ амар амгалан энэ сайхан эрхэмсэг хүнийг буцаагаад бүтээ. Тэгээд танд ийм сайн сайхан хайр дурлал ирж байна.
таны хаан ч байх, та хатан байх, хажуудсан сайн сайхныг хүртэх тийм зүйлс ирж байна. Тэгээд шууд 2 өдөр би үгүй 2 өдөр штэ. Oh, in their past life, I am the angel of peace. Би бол амар амгалангийн сахиусан тэнгэр танд илүү юм амар амгалан зөөлөн юм замчлалыг өгч байна. За та бол гэрлийн ажилтан, та өөрөөсөө гэрлийг цацруулж явах хэрэгтэй. Энэ нь бол одоо хайр болон таны ивэлийг босод өгөх тусмаа та өөртөө тэр бүх зүйлийг татдаг. Тэгээд илүү юм гэгээлэг гэрэл талыг харж өөрөөсөө цацруулж байх тусмаа тэр бүхэн тань дээр тэр хэмжээгээрээ ирдэг байх нэ. За тэгээд танд амжилт хүсье.